Энэ одоо миний судалдаг мэрэгчлийн юмыг яриад байгаа. Баялагийн хуваарлтыг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг. Яг арт түмэнд энэ газрын баялагийг тэгшвүртэх бол манай төрийн бодлого дэлхийн айлч улс үндэстнүүдийн л боддог бодлого. Гэтэ хүргэх аргын тухай асуудал нь яригдаад байгаа байхгүй юу? Тэр одоо манай энэ алт уугийн гишүүний оруулж ирж байгаа тогтоол дээр юу нь болохгүй байгаа вэ гэхээр жижиг хэлбэрийн оюу толгой шиг л модель орж ирээд байгаа. Ямар нэг хөрөнгө оруулалт хийхээр бол тэр эрдэнтийн ард түмэн 34% өрөнд орно. Эрдэнэ дотын захиргаа 34% өрөнд орно. За тэгээд уулын баяжуулах эрдэнэ төлөв 34% нь хөрөнгө оруулалт хийх ийм л юм болно. Өнөөдөр бид нар оюу толгой дээр ямар бэрхшээлтэй байдал руу орчод байгаа вэ гэдгээ бүгдээрээ сандаа. Ноогдол ашиг гэдэг юмд найдаад 34% ноогдол ашиг гэдэг юмд найдаад хавхан тавиад орцсон. 10 гаруй жил бид нар зуурлдчихэж, бараг 20 жил зуурлдчихэж одоо нэг юм сая тэр тавьсан өрөө цэглэж авч байгаа байхгүй юу? Энэ анхнаасаа буруу модель гэдэг нь Монголд харагдаж байгаа шүү дээ. Дэлхийд энийг яаж зохицуулсан байдаг вэ гэхээр хинж хөрөнгө оруулж болно, хинж ашиглаж болно. Амнаат татвараараа аваад тухайн газар орны ард иргэдэд арай илүү боломжийг олгож хуваарлтыг хийдэг төв засаг нь. Энийг яг одоо Өмнөгов аймагт оюу толгой төсөл дээр хийж байгаа. Орон нутгийг хөгжүүлэхийг дэмжих санд жил болгон 3-6 сая Америк долларыг оюу толгой төслөөс хийж байгаа. Энэ оюу толгой төслөөс орж ирж байгаа амнаатаас хуваарлагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ модель бол хуулийн дагуу бид нар шийдэгдсэл байгаа л хэрэгжүүлээд явах тухайл асуудал юм. Тэгэхээр энэ дээр бол бид нэр улс даяараа орцсон байгаа энэ нэг бүтлгүй модельоос арайг салчиж аймаг болгон дээр ийм модель хийчих юм бол улсаар өрн дахиад орондоо. За энэ дээр бол яг л тийм юм болно. Тэгэхээр зүгээр хувьлбар нь бол хэн нэгэн хүн энэ дээр ажиллаж болно. Татвар хураамж роялти дээрээс тухайн аймаг орон нутгийн ард иргэдэд арай төлхөө олгоё гэдэг хувьлбараар явбал дэлхий дээр бодлого зөв явдаг. Канад улсын Бритиш Колумбийн мож гэж байна. Тэнд New Afton гэж уурхаа байна. New Gold гэдэг компани. Тэнд ямар загвараар хийдэг вэ гэхээр яг ийм загвараар хийдэг. Энэ бол дэлхийн алт уугийн гишүүнээ. Энэ бол дэлхийн хамгийн зөв модель гэж дэлхийд үнэлэгдэх загвар шүү дээ. Хинч хөрөнгө оруулалт хийгээ тэнд баялаг бүтээж болно. Хувийнхан ороод өөрийнхөө эрсдлийг үрээд баялаг бүтээж болно. Тэндээс нь авах ноогдол ашиг татврын хэмжээ тэрийг төв засаг нь аваад хэрхэн хуваарлах тухай асуудлаар бид нар зохицуулбал хин хиндээ эрсдэлгүй зөв модель болчих. А ноогдол ашигт суурилсан энэ баялагийн хуваарлтын модель бол дэлхий дээр явхаа байгаад их удаж чинь өө. Тийм болохтой зэрэг би энэ хэлбрээр нь бол дэмжихгүй байна. Би бол одоо алт уугийн гишүүндээ санал болгоход тэр Бриш Колумб можийн хийсэн тэр одоо хуваарлтын зохицуултыг хараараа манай ашт матмлын хуулийн амнаатын хуваарлалт уг нь бол хэрэгжээ явуул бас нэг иймэрхүү юм байгаа шүү дээ. Оюу толгой дээр бид нар яг энэ модельээр хийгээ явж байгаа. Энийг л хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй ингээд хавханд орцсон загварыг аймаг болгон дээр хийнэ гэвэл наад чи жоохон буруу л болно. Одоо маш товчхондоо жоохон онцгой хэлэхэд жоохон мэдлэггүй сайхан сэтгэл тэнгийн төрсөн дүү шиг юм сонсогдно доо наад чи. Тэгээд бүгдээрээ тал талаас нь дахиад ярилцах хэрэгтэй шүү. Дэмжих боломжгүй байна. За.